Бүүм. Мол ТV арын алба. Ой, найруулагчаа, энэ нэг рэп хөглөөд идэг энэ нэг халзан нөхөр үүд шүү дээ. Энэ чинь ингэж хөглөө. Оо, наа чи юм блэ, нэг рэпер Пап Крап ха. Тэгэл оруулчих. Пап Крап Пап Крап. Хөш, найруулагчаа, энэ хүний чинь ингэж өглөө. Бас ямар албан тушаалтай л юм чинь? Наа чи нөгөө Гандантэгчэнлин хийдийн зурхайч лам Цогтбаатар гэдэг хүн шүү дээ. Юу вэ? Энэ чинь цагдаа хувцастай шүү дээ, найруулагчаа. Энэ чи хуцалгүй миний хэлснээр биш зээ юу чи. Зүгээр надад тэгээ биш. Найруулагчаа, энэ чинь нэг баахан хүмүүс хурал зөвлөгөөнд ороод тах шиг байх юм. Энэний титрийг нь юу гэж бичих вэ? Наадхаа миний хөхний толгой Франц улсыг зорилоо гэж биччих. Аа? Юу вэ? Энэ чи арай дэнтэх юм биш үү? Найруулагчаа. Чи миний өмнөөс юм ярьдаг болоо юу? Зүгээр надад тэгээ бич. Найруулагчаа. Энэ байгаа хүмүүсийг чинь юу лээ? Титрийг нь юу гэж өгөх вэ? Аа, нэг гурван хүнээс өнөөдөр сурвалжлага авлаа. Тийм. Наа гураа нэрийг бичээд процессорууд гэж. Юу вэ, найруулагчаа? Эдгээр чинь профессор гэдэг үсттэй. Профессор, процессор нэг ялгаа байхгүй, зүгээр тэгээ шаа мөнгө юм ална шүү. Найруулагчаа, энэ зангитай байгаа хүн чи хэн блэ? Наадхаа Неймар, Бразилийн шигшээ багийн довтогч гэж бич. Гэхдээ энэ чи монгол хүн биш үү? Чи ер нь яах гээд байгаа юм бэ? Зүгээр надаа тэгээ бич. Найруулагчаа. Энэ малгайтай улсын хурлын дарга мөн үү? Б Мөнхжаргал. Баян сумын малчин Алтантугалын эзэн гэж бич. Гэхдээ найруулагч, энэ чинь төрийн ордон дотор биш үү? Наа чин дээр малгай өмссөн байгаас тэ мал минь. Тэгээ бич. Найруулагчаа, энэ залуу чи хэн блэ? Б цэг Мөнхчин Мисс Монголиа 2018 оны тэрбум Мисс гэж бич. Энэ чи эрэгтэй хүн биш үү? Ажилгүй болмоор байна. Зүгээр тэгээ бич. Найруулагчаа, энэ чи Элбэгдорж хүн юм дээ. Юу хуцаад байгаа, Элэгдорж гэж. Найруулагчаа, Аа, юу вэ? Энэ хүн чи юу гэдэг юм блэ? Ж цэг Батжаргал хүний наймааны сүлжээний зохицуулагч гэж бич. Юу вэ, найруулагчаа? Зүгээр тэгээ бичээ. Чи өөрөө тэгээ бичээчдэг хүн жоохон болчих. Найруулагчаа, энэ хүн чи хэн блэ? Чи ч одоо төрийн соёрхолтоо мэддэггүй юм. Төрийн соёрхолт гэж бич. Хэн блэ төрийн? Төрийн соёрхолт дуучин камертоны гишүүн Болд. Төрийн соёрхолтоо танихгүй.